Номуудын 3 наттай явдаг. Эдгээр унлаад, мөтөөд, дуулаад. Манай Номбагийн хичээлийн үед болохоор нэгдүгээр шат маань бол 4-7 хоног үргэлжилсэн байгаа. За тэгээд 7 хоногт 3 удаа ордог. 1 дахь, 3 дахь, 5 дахь гэх 3 удаа орж исэн. Нэг удаа орохдоо ердөөсөө 40 минут л ордог. Багш маань бас аюул сайн зохион байгуулдаг. Хүүхдүүдэд эхлээд анхаарлын татаад суулгаад яг одоо анхаарлын татаж хичээлд нөгөө анхаарлыг нь оруулж ирэхийн тулд сонирхолтой дуу тавьдаг ч юм уу. Тэгж эхэлдэг. Тэгэхгүй болохоор нөгөө амар хөдөлгөөнтэй байнгын ингээд гүйжээдэг хүүхд чинь ерөөсө тогтод сууж чадахгүй. Эхний нэг хичээл яг эхний нэг хичээл дээр бол би яг шантарсан. Ер нь чадахгүй юм байна. Болохгүй юм биш үү эн чинь. Багш нь хэлээд болохоос гэсэн юм бодож байсан. Тэгээд нөгөө хичээлээ дуусангууд багш руугаа чадчихээд багшаа яста хэцүү юм байна чадахгүй юм биш үү гэсэн чи өө ганцхан хичээлийн дараа шантарахгүй штэ хэдүүлээ зөндөө олон өдөр байна гэд багш нь бас урам өгсөн. Тэгээд нэгэнд бүртгүүлээ эхэлсэн юм чинь за юу ч гэсэн үзье да гэл тэгээд эхэлсэн байгаа. Хичээлийн хувьд бол бит хоёулахнаа юу яасан? Хоёулахнаа өрөөндөө суугаад эхлээд эхэлсэн байгаа. Эхний 2-7 хоногийн буюу эхний 6 хичээл дээр ерөнхийдөө би бараг хамт суудаг. Тэгээд нөгөө хүмүүс маань өөрөө нөгөө зүүмийнхаа дуу мик энтриг нээж чадахгүй болохоор тэрэнд нь туслаад тэгээ яг хичээлд бол ерөөсөө би оролцдоггүй. Хараад зөвхөн техникийн хувьд туслаад хараад хажууд нь сууж идэг. Тийм байсан. Бусад зүйл дээр бол багш нь 100% удирдах авч яваад тэгээ хүүхдтэйгээ аягүй сайн харьцдаг нь бас зүгээрсэн. За хэлээ нэмээ эрдний хоёлоо уншия та. Нэмээ эрдний багштай микрофон андчих. За юу ч зөв штэ. Ээж. Яг зөв. Ах. Яг зөв. Ихч. Ич. Яг эхний өдөр бол хичээл ингээл эхлэнгүүт яг хуу танилцаал ойр зуурын нөгөө чөлөөтэй ярилцлага өрнөж байгаа л ерөөсөө шууд компьютер дээр 4 нөгөө шивэлтийн байрлалд хуруунуудаа аваад ингээ эхэлж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт ерөөсөө ингээ хуруунуудаа тавьж чадахгүй яг юу хийх гээд байгаагаа ч ойлгохгүй. Би ер нь яг яах гээд байгаа юм болоо гэсэн үнэ л байсан. Тэгээд би өстой за яг ингээл учрыг нь олж байгаа л гуйж байгаа л хуруу мурууг ингэж тавиулаа. Тэгээ ер нь эхэлсэн л дээ. Тэгээ яг эхний өдөрт бол ингээд 40 минут яг цайхан төвлөрд суугаад юм сураад ингээ юм шивнэ гэдэгт бол ерөөсөө итгэж чадахгүй. Эхний өдрийн хичээлийн дараа бол маш их шантарсан байсан. Тэгээ ер нь болиё л гэж бодож байсан. За тэгээ хоёр дахь өдрөөс болохоор гэртээ бидэж бас их сүртэй юм ээгүй шүү дээ. Хүүхдийг бай залхааж болохгүй шүү. Эхний өдрөөс эхлээд залхаачваа, ядраач гэд багш нь захиж хэлжээс учраас юу ч хийгээгүй. Хоёр дахь өдөр шууд хичээл эхлээд явсан. Тэгэнгүүт хоёр дахь өдрийнхөө хичээл дээр урд өдөр нь ерөөсөө чадахгүй байсан юм а шууд хуруугаа ингээл тавиал тэгээд ингээ нөгөө бичгийн дараалал ингээ өсгүүдээ бичээд эхэлдэг шүү дээ. Хуруу нэг нэгээр ингээ салаад тэгээ бичиж гисэн чи яг 8 үсгээ ингээ зай аваад бичсэн байсан. Тэгсэн чи би тэрийг харж аа шууд нулимс гараад явцсан. Өө энэ чи чадах юм байна штэ гэж одоо 3 настай жоохон маань ингээ чадчих штэ гэж бодоод ер нь нэлээд тэгээ яг ер нь бит хоёр бол хоёр дахь өдрөөсөө нэлээд урам аваад тэгээд цаашаа явсан. За хөө маань бол яг уу жоохон болохоор тэгж байгаа ах гэж бодож байгаа. Одоо нөгөө хамт нэг ангид сурж байгаа цэлмэг нь болохоор манай дүүгийн хүүхэд байхгүй юу? Одоо 4 нас 9 сартай бараг 5 хүрэх гэж байгаа гэсэн. Тэр болохоор ингээд шивхийн хувьд өөрөө ингээ үсгээ хараад шууд шивж байгаа байхгүй юу? Миний өвгийн хувьд болохоор өсгөнүүдээ яг хаана байгааг ингээд уг нь мэдж байгаа мөртөө биедагаа шууд аав гэдэг чинь энэ гэдэг ингээд шивж чадахгүй байгаа. Тэгэхээр миний хөө аав гэдэг чинь 2А 1В ордог штэ. За А энд байна, В энд байна гэж байгаа бичүүлж байгаа. Тэгэхээр одоо аав, сайн, хайр энтер гэдэг үгүүдийг бол яг өөрөө шивэд ингээд сурцсан байж байгаа. Тэгээд уншихын хувьд бол яг нөгөө заалгасан үгнүүдээ бол бүгдийг яг уншиж байгаа. Унших арга барилын хувьд ер нь бол яг үсэг болгон заагаагүй. Энэ аа шүү, энэ ээ шүү гэж заагаагүй. Шууд ингээ үг үгээр нь гэртээ ингээл байж байгаа. Аав нь ингээл сууж ийн, ээж нь ингээл сууж байгаа штэ. Тэгэхээр энэ сууж байгаа хүн чинь аав шүү дээ. Аав гэдэг үг чинь энэ ээ шүү дээ гэд ингээ заачаар сурах нь их амархан баг шиг санагдсан. Уншихын хувьд бол манай Номба цэгийн мэн гэдэг өөрийн сайт байж байгаа. За тэгээд тэр Номба цэгийн мэн руугаа ороод одоо манай хүүхд бол ингээд шууд Номбагийнх нь пэйжийг нэнгүүд миний Номба гэж шууд тэгдэг байхгүй. Тэгэхээр Номбаг ингээд нэгээл мэйлээ хийгээл нэвтрээд оронгууд дотор нь яг өөрийнх нь мэддэг үгнүүдийг одоо нэг заасан үгнүүд маань ингээд гараад ирдэг байхгүй. Тэгэнгүүт тэрнийгээ хараад эхнээс нь ахвал хичээл 1, хичээл 2, хичээл 3 өнөөдөр хичээл 5 штэ гэж нэгээд орж байгаа ч тийм.
Тэгээд оронгууд нь одоо тэр дээр нэг өнөөдөр сурсан эсвэл хичээл эхлэнгүүд сонссон дууных нь үгнүүд байж байгаа юм бол энэ аав гэж байна, энэ хуруу гэж байна гэдэг ингээд мэддэг үгнүүдээ заагаа явуулдаг. Нөгөө энэ сургалтын анх нөгөө үзүүлэх сургалтанд ирж хахад надад тэр нөгөө үзүүлэх сургалтнаас багш нарын ярьж байгаа зүйлээс хамгийн их яг миний дотор үлдсэн юм болохоор бид нар хүүхдийг чинь ингээ бүр супер англи хэлтэй, монгол хэлтэй, хятад хэлтэй ингээ болгоодох ёо гэж хэлээгөө. Танай бяцхан хүүхдүүдийг бид нар ирээдүйд суралцах бүх зүйлд нь суралцах ийм чадварыг л олгох юмаа гэдэг зүйл нь миний дотор ингээ нэлээд одоо юу гэдэг гүн орж ирсэн. Тэгээд миний сэтгэлд надад гүн сэтгэл төрүүлсэн гэх юм уу. Тийм учраас бараг л тэр үгийг би сонсоол за ер нь сургах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгож ирсэн байхгүй. За тэгэхээр суралцах гэдэг дээр бол миний үдээр бол бүр анхан шатны суурь нь бол маш сайн тавигдсан гэж бодож байгаа. За тэр нь яаж яах гэхээр одоо яг хүүхд болгоны онцлог өөрлөлтөө. Гэхдээ миний хүү болохоор ингэж байгаа байхгүй юу. Хичээлээ ингээд дуусчаад тэгээд надаас ингээд ээж өнөөдөр ямар дуу сурах уу гэд хичээлээсээ гадна дахиад юм нэмж сурах гэж надаас нэгдэг болсон. Өмнө нь ер нь хизээч тэгж байгаагүй. Өнөөдөр ямар дуу сурах уу гээл тэгэнгүүт телевизээр ч юм уу хаа нэг сонссон ч юм уу дууны ганц нэг үгийг хэлээл ээж нэг тийм дуу байдаг да, тийм шүлэг байдаг да. Тэрийг сурах л та гэл нэгдэг. Тэгэнгүүт нь би нөгөөх нь YouTube-ээс хайгаал гаргаад ирж байгаа. Одоо YouTube дээр чи байхгүй малгав ш. Гаргаад ирэнгүүт л нэг удаа хоёр удаа сонсож байгаа. Тэгчээд өөрөө ингээд энд явж байхдаа ингээд жоохон дуулж үзээд хэлж үзээ явж байгаа байхгүй. Тэгсэн ээж уцаа өгч өгдөө. Тэгээ миний хуцаар тоглохгүйгүй үзгээ. Тэгэхээр үгүй би нэг юм хийгээ үзээ тэгээд тэгэнгүүт өөрөө шууд нөгөө утасны рекордыг гаргаж ирээ сурцсан. Рекорд гаргаж ирэнгүүтээ нөгөө дуугаа өөрөө дуулаад тэгээд сонсдог байхгүй. Эргэж өөрөө сонсоод тэгэнгүүтээ алдчихж байгаа юмаа дараагийнхаа дуулалтан дээр засаач юм ингээ явж байгаа. Тэгэхээр энээс миний тэр суралцах гэдэг юмний үнд суурь нь яг тавигдчихээн гэж бодоод өөрийнхөө хувьд бол маш их баяртай байгаа. Миний хувьд бол ер нь эхний хичээл дээр гэхэд ерөөсөө баг эхний 5 минут л төвлөрсөн баг. Тэрнээс хойш ерөөсөө төвлөрч чадахгүй ингээл ийш тийшээ хараад гүөх гээл босч гүөх гэлээс одоо яг 12 хичээл ингээд дуусаад эхний шат дуусны дараа харахад бол ямар ч үсэн эхний 20-30 минутанд бол нам сууж. Энэ бол маш том амжилт гэж харж байгаа. Миний хувьд бол за ингэсэн яг нэг 3 сарын 7-нд нэг хичээл маань орж таарсан. Тэгээд тэр дээр болохоор багш нь ярьсан байхгүй юу. Маргааш ямар баяр болох гэж байгаа вэ гэл тэгэнгүүт хүүхдүүд чинь жоохон юм мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр ээжүүдийнх нь, хайртай ээжүүдийнх нь, эмээнэрийнх нь, охин дүүнэрийнх нь ингээд эмэгтэйчүүдийн баяр болж байгаа байхгүй юу гэж тайлбарлаж яриад. Яг нь ер нь бол нөгөө багшийн хичээлд орж явах явцдаа зүгээр нэг хичээл биш. Одоо болох гэж байгаа баяр юм уу эсвэл эргэн тойронд өнөөдөр болсон үйл явдлын талаар ч юм уу яриад ингээд эхэлж байгаа нь хүүхдийг бас ингээд нийгэмд ингэж задгаа сэтгэж би чи нийгэмд амьдарч шүү гэдгийг бас багаас нь мэдрүүлж байгаа юм шиг бас надад санагдчихсан. Тэгээд 3 сарын 7-ны тэр хичээл дээр эмэгтэйчүүдийн баярын тухай яриад тэгээ өнөөдөр бүгдээрээ зөндөө олон үг мэддэг болсон байгаа. Тэр үгнүүдээрээ ээжтэй баярлаа, хайртай шүү гэдэг ингээд гоё мэдчихэл төвшүүл сурнаа гэдтгсэн. Тэгээд тэрийг ингээд яриад баярлаа хайртай мартай гэдэг үгнүүдэд давтаад тэгээд тэр өдрийн хичээл дууссан. За тэгээд гэрийнхэн даалгавар хийхдээ миний хөө өөрөө битсэн байхгүй. За миний хөө ээжтэй мэдлэгээ төвшүүлэх гэж байгаа штэ. Хоёулаа юу гэж бичих вэ гэсэн чинь ээжтэй хайртай, миний ээж маш хөөрхөн гэж бичнэгээд тэгээ хоёулаа ингээд яг үсгнүүдээ харж агаад битсэн. Тэгээд яг бичсний дараа би бас ард нөгөө цэцэг мэцэг дэвсж өгөөд хүүгээрээ гоё бичүүлсэн байхгүй. Тэгэнгүүт ингээл нөгөөхөө хийж дуусаад ээж энийг хэвлж гаргая гэл. Тэгээд хэвлж гаргаад нөгөөхтөө бүр өөрөө их баярлаад манай хүү. Тэгээд хүүгийнхаа баярлж байгааг хараад бас би өөрөө нэлээд баярлсан. За сургалт эхлэхэд бол яг багш хэлжсэн. Сургалтын явцад бол дэлгэцийн хамаарлыг багасгах шүү хэдүүлээ гэд. Одоо ер нь баг дэлгэцийн хамаарлаггүй хөвд цөөхөн болцсон штэ. Тэгэхээр хэдүүлээ дэлгэцээ баг үзэн шүү. Болж өгвөл бүр үзүүлэхгүй байгаарэ. Хэрвээ ингээ үнэхээр нэгээд ахын бол яг сонирхолтой юм ингээ үзүүлээд болоорой гэд багш зөвлөсөн. Тэгээ ер нь баг тэрний дагуу л явсан. Манайх бол ерөнхийдөө дэлгэцнэлээ үздэг. Зурагтаар айгүй их юм үздэг. Утас бас болж өгвөл барьж аваад ах нартайгаа зэрэгцэл утас үзэл тоглоом хараа суучдаг хүүхдээс. Тэгээд одоо яг энэ 1-р шатыг дуусны дараа ингээ харахад болвол орой манайх өөрөө бас зурагт үзэх нь айгүй багассан. Орой аав нь ажилласаа ирээд мэдээнүүд гүйлгэж үзэхэд асаалттай байгаа. Тэгээд сонирхолтой кино гарах юм бол орой нэг кино үзнэ. Тэгэл болоо. Тэгээд ихэд бол хүмүүс нөгөө сонирхож байгаа хүмүүс нь дэлгэцээ хараад үзээд суна. Манайх болохоор ерөөсөө тоохгүй тэрийг. Одоо утас ч бараг тоохгүй, зурагт ч тоохгүй. Тэгээд ингээд зурагт гарч ил байна. Яг учиргүй нөгөө нэг таа ямаа гэдэг нөгөө өөрийнх нь сонирхлыг татдаг дуумуул гараад унахгүй болвол ерөөсөө тэр зурагтыг анхаарахаа болцсон. Миний хувьд бол яг ер нь тасралтгүй ажилдаг юм хүн байгаа. Хүүхдээ ердөөсөө төрүүлээл 2 сар, 3 сар хүргээл
хичээлдээ нэг ажилдаа хамгийн ойрхон яашил ч юм уу хүүхд арга төв ч юм уу тэрэнд хүүхдүүдэд өгөөл цагаар орж хөхүүлээд тэгээд явцдаг. Ер нь өөрийнхөө 5 хүүхдийг тавуулангийн тэгж өсгсөн юм битээ байхгүй. Тэгээд энэ номбод явснаар миний хувьд бол хүүхдтэй ингээд яг өсөж байгаа явцад амар хөөрхөн үед нь ингэж нүүр тулж хамт сууж байгаа маань энэ бас маш их аз жаргалтай мөчүүдийг бас мэдрүүлж байна. За тэгээд ажлынхаа хувьд бол би 3 шат хүүгээ явуулна гэж анханасаа шийдсэн байсан учраас 3 сарын хугацаанд би ингээд яг өөрийн биеэр байхгүйгээр онлайнаар ч юм уу ингээд ажиллаа хийя гэдэг дээр яриад тохиролцоод тэгээд ажилласаа ерөнхийдөө завсралсан байгаа. Хүүгийнхаа манай өвч нь багасаа яг 2 нас хүрснээс хойш цэцэрлэгт явж исэн болохоор цэцэрлэгийнхэн багштай бас ярилцаж зөвлөлдөд за эхний 1 сарда нэгдүгээр шатын дуустал ямар ч байсан албан ёсоор чөлөө авъя багшаа гэж гуйгаад тэгээд багш маань зөвшөөрсөн. Тэгээд чөлөө авч яг бүтэн цагаар ээж нь ч гэсэн хөө маань ч гэсэн яг бүтэн цагаар сургалтандаа зориулж ингэж явчихсан. За энэ чинь сургалтандаа суугаад энэ чинь яалтгүй ингээ би өөрөө тийм нөгөө хүмүүст айгүйх юм хуваалцах дуртай хүн байхгүй юу. Тэгээд ингээд гэрт маань ийм үйл явдал болоод өөрөө тэрэндээ гайхшраад ингээ эхэлж байгаа учраас хуваалцмаар санагдаад тэгсэн чинь яг нөгөө гэгээгийн номбагийн пэйж дээр миний үгийн тухай ингээ мэдээ гарцсан байсан. Нөгөө даалгаврын тавиад ийм мундаг ингэж хийж ирлээ гэд даалгавар нь гараад ирсэн. Тэгэхээр тэрийг шеэрлээд ингээ нөгөө фэйсбુક дээр шеэрлээд тэгээд өөрийнхөө сэтгэлдлийг бас өчсөн байсан. Тэгсэн чинь найзууд маань ерөнхийдөө бас нэлээд гайхсан ч одоо ий чид юм уу? Юу болоод байна? Наа чи худлаа юм биш үү? Бараг уншиж байгаа бичиж байгаа бичлэг хийгээд явуул гэсэн найзууд айгүй орж ирж байсан. Яг үнэ юм уу гэж би ч чадар шууд ороод ирж байгаа юм чи. Тэгээд эргэн тойрныхаа айгүй олон хүмүүст ингээд хилээд хуваалцсны дараа бол гайхсан хүмүүс их байсан. Тэгээд яг одоо миний үеийн миний үе шиг насны хүүхдүүдтэй ээжүүд маань л нэлээд сонирхож орж ирж байсан. Зарим ээжүүдийн хувьд бол яана минийхөө одоо ингээд уншиж чадахгүй шүү дээ. Юу ч уншиж чадахгүй шүү дээ. Яах вэ? Яана миний хоёр нь сурах юм уу гэсэн ээжүүд бас ганц нэг байсан. Тэгэхээр яах вэ? Тэдний хувьд бол би өөрийнхөө зүгээс бас зөвлөгөө өгчээсэн ингээд чат матаар харьцаад тэгээд жоохон амтд шүү дээ. Эдгээр чинь одоо энэ сургалтанд суухаас өмнө хүүхдүүд маань ямар байлаа да 20 хүүхд тавьж хахад тэрний 5-ыг ингээд мэдээд уншиж гэнэ гэдэг чинь айгүй том амжилт байхгүй гэж хэлээд тэгээ ээжүүдээс маань бас одоо юу гэдэг нөгөө өндөр хүлээлттэй байх хэрэггүй гэдгийг ингээ хэлэнгүүт яг ойлгож аваад тэгээд цаашаа ингээ явангууд хүүхдээ нөгөө шаардах нь бас багасаад эхэлчихэж байгаа байхгүй. Үгүй ээж энийг унших ёстой штэ хийх ёстой штэ гэдэг ингээ хүүхдээ шаардахгүй ингээ явчихгууд хүүхд маань өөрийнхөө аяндаа тий хичээлдээ бас дургу болохгүйгээр дуртайгаар ингээ уншаад явж байгаа нь баг арай илүү ээжд нь амар хүүхдэд нь бас амар байгаа юм болов гэж харсан. Би нөгөө амар хөдөлгөөнтэй гэж яасан штэ. Тэгэнгүүт ингээд эхний 7 хоног, эхний 5 хоногийн биш эхний 7 хоногийн 3 хичээл дээр би за миний хөө одоо хоёлаа хичээлдээ бэлтнэ гэд яг 5 минут хичээл хэлэхэд 5 минут дутуу ангууд орон дээр хэвтүүлээд нэггүй хинчлөөр би ингээд бүтэн ороод тэгээ нүдэн дээр нь ингээд хоёр нөгөө нойтон альчуур ингэж тавиад тэгээд миний хөө одоо ингээд хичээлдээ орох гэж байгаа учраас өөрийгөө бэлтнэ. Анхаарлаа төвлөрүүлэхэд бэлтнэ гэж хэлээд тэгээд ингээд нүдэн дээр нэг ноти юм таа дээш нь харуулаа ингээ хэвтүүлэнгүүд яг тэг хажууд нь бас нөгөө намуухан нөгөө миний ээж тэмээч юм чи юм уу тийм намуухан ая тавиад ингээд өөрийн нөгөө темпийг ингээ жоохон дарж өгөхгүй бол амар өндөр темптэй ингээл ороод ирэнгүүд тэрнийхээ хараар ингээ тогтож чадахгүй. Тэгээд энэ чинь нөгөө хичээл нь ороод явангууд багш нь ингээ айгүй урамшуулдаг байхгүй юу. Ямар мундаг юм бэ гэл 7 үгнээсээ нэгийн зөв уншчихад л багш нь ямар мундаг юм бэ манай нэмүнэ чи ингээл тэгэнгүүт л нөгөө өнгөөр хөтчих ингээл өнгөрөөл явчих юм чи. Тэгээ тэрийг ингээд жоохон сэтгэл зүг нь ингээд жоохон дарж өөрийнх нь темпийг жоохон дарж өгөхийн тулд эхэндээ би тийм арга хэрэгжилжсэн. За одоо ингээ 2 дугаар шат эхлэх гэж байна. 2 дугаар шатн дээр хөтөлбөрийн хувьд бол англи хэл орж ирнэ гэсэн. Шатар бас орж ирнэ гэсэн байгаа. Шатар дээр бол шатар өөрөө угаасаа их сонирхолтой учраас гайгүй байх гэж бодож байна. Англи хэл дээр болохоор үн чи юу лээ? Крэл, босоо монгол бичиг, хятад хэл гэж яснаа. Юу англи хэлээ гэд бас жоохон гайхуулвал гэж бодож байна. Гэхдээ нөгөө англи хэл чи өөрөө ингээд аюух орчин болчиход байна шүү дээ. Ах нар нь хүртэл гэртээ ингээд ойр зүрийн юм англиар яриад ингээд явангууд л манай хүүхийн хувьд бол англи орчин бол бас харьцангуй бэлтгэгдсэн гэж бодож байгаа. Уншихын хувьд бол кириллээр ингээд нөгөө 3 үсэгтэй ч юм уу богино үетэй үгнүүдийг шууд хараад үсэг үсгээр нь салгаж уншдаг болно гэж багш маань хэлсэн. Тэгэхээр бас тэгж тийм нөгөө ойр зургийн юм унших чадвартай болох байх л гэж бодож. За яг нөгөө хүүгээ номбод явуулж эхэлснээс хойш ер нь бол манад нэг юм яг шинээр бий болж байгаа. За тэр нь юу гэхээр утас үзэхгүй болж байна. Зурагт үзэхгүй болж байна.
том хүүхдүүдийг анзаараад байхад бол яг хичээл хийх, даалгавар хийх, онлайнтай онлайнаар заавал харьцах шаардлагатай юм дээр л утсаа үзэж эхэлж байна. Тэгээд яг нь аав нь ээж нь утас үзэхгүй байгаад тэгээд дүү мүү энэ төр нөгөө утас зурагтаа үзнэ гэж дайрч марахгүй ч юм уу ийм болоод эхлэнгүүт дүүнэр нь бас ах нар нь бас яг тэр нөлөөлөд захим орчноос бас өөрийгөө хязгаарлаж хэрэгцээтэй юм авч сурж гэн гэж харж байна. Нэгдүгээрт хоёрдугаарт нэг юм дээр бас манай том хүү англи хэл, хоёр дахь нь болохоор герман хэл үздэг байхгүй юу? Тэгэхээр хэлнээрээ яг төвлөрөөд бид нэр хэл сурахын тулд өдөрт заавал ядаж 30 минутаас 1 цагийг заавал зарцуулах хэрэгтэй юм байна гэдгийг ойлгоод тэгээд тэрэн дээрээ ингээд яг төвлөрөөд сууж эхэлж байгаа. Тэр маань бас их том амжилт юм болов уу гэж харж байгаа. Одоо энийг болохоор номбод сууснаар нэмүү эрдэнэ бит хоёр ойлгоод тэгээд хүүхдэд маань бас яг тэрийг юу яаж эхэлж байгаа байхгүй юу? Одоо юу гэдэг ажиглаад тэгээд тэрнээс ингээд хилээгүй ч гэсэн өөрөөсөө шууд ингээд хараад сурч аваад эхэлж байгаа нь бас их тал гэж байгаа. Тий бит хоёр бас нөгөө өдөр болгон орсон хичээлээ шууд хичээлээ дуусангууд хэвлж аваад хөрөгчөн дээрээ наадаг байхгүй. Тэгэнгүүт нөгөө ах нарын орж бүгдээр нь хэлж өгнө. Өнөөдөр би ийм сурсан, энэ ингэж байгаа. Мино або бол сайн або гэдэг ингээл монгол бичгээр ингээ уншаад эхэлж байгаа байхгүй. Тэгсэн чинь 2 настай хүмүүс бас сурцсан. Тэгээд ээж энийг нэмүнэ шивээд байгаа юм чи би бас шивж чадна шүү дээ гэд. Тэгээд одоо ингээд яг дүүгийнхаа сурсан бүх монгол бичгийг ах нь ингээд 2 дугаар ангийн ах нь бүгд бичээд ингээд сурчиж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол ганцхан 3 настай хүүгээ сургаад байгаа юм биш энэ. Тэгээд дүнгиж монгол бичиг сурч эхэлж байгаа ах нар нь том ах нар нь ч эндээсээ аягүй сайн сурж гэн 2 дугаар ангийн монгол бичиг ерөөсөө үзээгүй байсан ах нь ч одоо ингээд сурч эхэлж байна. Тэгэхээр манай гэр бүлийн хувьд бол тэр чигтээ маш их өөрчлөлтөнд орж байгаа. Анх бол ингээд нэг за ямар ч байсан нэг бичдэг болох юм байна. Кирилл бичиг монгол кирилл бичиг гэж юу байдгийг, монгол бичиг гэж юу байдгийг, хятад хэл гэж юу байдгийг гэдэг юм ерөнхий анхан шатны суурь ойлголттой болох юм байна гэж харж байсан. Тэгэхэд одоо шууд ингээд тэр нэг дуугаан аав хуруу гэдэг дуугаан бол шууд өөрөө бараг ингэж сууж байгаа л би монголоор, англиар, хятадаар дуулнаа гэж шууд өөрөө дуулцдаг болсон. Тэгээ одоо эн чинь ер нь бол ингээд хятад, англи хэл гэдгээ ч ялгаж ойлгохгүй байсан хүүхэд штэ. Тэгэхэд энийг ингээд ойлгоод 3 өөр юм хэл байд юм байна. Энийг би нэг дууг ингээд яг нэг утгыг 3-аар ингээд 3 өөр хэлээр ингэж илэрхийлж болд юм байна гэдгээ яг өөртөө ойлгоцсон байгаа. Тэрийг мэдэж ярьж байгаа нь ер нь жоохон ямар гайхширлыг төрүүлсэн. Мами хирэвэ аюу хугам авдуду батшигэ аюу хугам авдуду. Хоёрдугаарт болохоор мэдээж түрүүн би бас ярьсан тий юм нэмж сурмаар байна. Би ер нь юм нэмж сурах ёстой юм байна. Юм нэмж сурах чинь ямар гоё юм бэ гэдгийг өөрөө ойлгочоод тэгээ хичээлээ дуусангууд одоо ээж өнөөдөр ямар хичээл, ямар дуу сурах уу, ямар шүлэг сурах уу гэдэг ингээ асуугаад нэгж байгаа нь бас ерөөдөө нэлээд хүлээлтээс давсан тийм үр дүн байна.